Хүнсүдэн аж ахуйн яамнаас өрхийн тариаланг дэмжиж аж ахуйн нэгжүүдтэй хамтран ажиллаж байгаагийн хүрээнд салбарын сайд газар тариалан эрхэлж байгаа иргэдтэй уулзлаа. Тэрээр Монголын тэргэнцэртэй иргэдийг дэмжих Төмөр сан төрийн бус байгууллагын ногооны талбайтай танилцаж, 1.5 га талбайд тариалах түл сонгино, шар манжин, хүрэн манжин зэрэг нарийн ногооны үрийг бордооны хамт өгсөн юм а. Тус төрийн бус байгууллагын тэргүүн Төмөр салбарын сайдтай 3 хоногийн өмнө Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхимаас зохион байгуулсан ээлжит хуралдаан дээр уулзаж, ногоо тариалалтанд хэрэгцээнд үрээр туслаж дэмжихийг хүссэний дагуу энэхүү тусламжийг үзүүлж байгаа юм. Урд нь сайд дарга нартай уулзах цаг авахад хүндрэлтэй байсан бол Бурмаа сайдад хүргүүлсэн хүсэлт ажлын 3 хоногт шийдэгдэж байгаад тэргэнцэртэй иргэд ихэд талархаж байлаа. Өнгөрсөн онд бол нэг ургац таархан авч үрээ нөөцлөж чадаагүй учраас хүндрэлтэй байсан. Тийм учраас тэр асуудлаараа сайд хандаж харин хурдан шуурхай арга хэмжээ авч биднүүсийг энэ жил одоо энэ үрийн гацлангаас гаргаж эхэллээ. Одоо их баяртай байна. Биднүүс энэ жил одоо нэлээн сайн ургац авна гэдэгт итгэлтэй байна. Төмөр сүнсний ногоогоор дотоодынхоо хэрэгцээг хангах асуудал дээр онцгой анхаарч ажилласны үр дүнд бас төмсөө 100% дотооддоо хангадаг боллоо. За, тэр байтугай гадагшаа экспортлох боломжтой болж байгаа. Монголын тэргэнцэртэй иргэдийг дэмжих Төмөр сан төрийн бус байгууллага нь Сонгинохайрхан дүүргийн 22 дугаар хороонд 3 га газар төмс хүнсний ногоо тариалдаг ба энэ жил 60 иргэнийг ажлын байраар хангаж тус ногооны талбайд ажиллуулах юм а. Энэ онд улсын хэмжээнд 322 96 га талбайд үр тариа, үүнээс 13.4 гад төмс, 7.1 гад хүнсний ногоо тариалах зорилт тавьсан. Энэ ажилд зөвхөн албан байгууллага гэлтгүй хүнсний ногоо тариалах хүсэлтэй иргэдийн оролцоо чухал гэдгийг салбарын сайд онцолсон. Та бүгд чиг бас яг ингээ боддоор нь за энэ нэг ингээд ингээ үнэхээр одоо яг чухал үе дээр ийм юм чинь бол үнэхээр бидэнд их хомс байдгийг. Тэгээ энэ дээр бол үнэхээр их баярлж байна. Бид нар одоо өөрсдийнхөө нэр төрөл маань ингээд олшин энэ жил бид нар зөндөө олон төрлийн сайхан юм тарих ингээд эхэлсэн, ингээд бүрэн тавигдаад өгчөж байгаа учраас бид сайн ажиллах л үлдэж байна одоо. Төмс хүнсний ногоо тариалаа зогсохгүй бүтээгдэхүүнээ худалдан борлуулах, иргэдийн гарт эрүүл хөлсөнд ургасан Монгол ногоог хүргэх гээд бас нэг чухал асуудал. Үүний дагуу тариалан эрхэлтийг дэмжих сан харьяа яамны удирдлагууд хүнсний ногооны зойр, бүтээгдэхүүн тээвэрлэхэд дөхөм болгох зам харилцаа зэрэг үйлдвэрлэлийг нэмэгдүүлэхэд чухал арга хэмжээг авч хэрэгжүүлсээр байгаа. Эрүүл Монгол хөрсөнд ургасан төмс хүнсний ногооны хажуугаар импортын ногоо ихээр борлуулагддаг. Энэ нь дотоодын төмсний хэрэгцээг бүрэн хангах боломжтой хүнсний ногоо тариаланчдад хүндрэл учруулдаг учраас төрөөс төмс хүнсний ногооны импортын гайлын албан татварыг 20% болгож нэмэгдүүлсэн. Мөн бүтээгдэхүүний гарал үүслийн гэрчилгээ олгох бүртгэлжүүлэх журмыг энэ оноос хэрэгжүүлж эхлээд байна. Хүрэн манжингаа та бүхэн тариалахдаа мөр хооронд нь 20 см-ийн зайтай, за үрийг өөр хооронд нь нэг 10 15 см-ийн зайтай 1-2 см-ийн гүнд суулгаж тариална шүү. За, төл сонгиныг тариалахдаа та бүхэн төлийг нь битгий гүн суулгаарай. Ерөөс энэ толгойн дийлээ гарчих хэвээр миний. Тэгээд энэ гүехэн тарьдаг. Тэгээ хөрсөө сайхан боловсруулаад ингээ гүехэн ингээ тарина шүү. Тэгээ хөрсөө ингээд ойрхон услана. Гэхдээ усалгааны явцдаа хэт их услах юм бол сүүлдээ сонгино өөрөө өтөх гээд байдаг. Тийм учраас усалгааг нь сайн тааруулах хэрэгтэй. Дээрх ажлын үр дүнд улсын хэмжээнд төмс хүнсний ногоо тариалж байгаа 63 мянга гаруй өрх аж ахуйн нэгж ногоочин бүр хувийн тамга тэмдэг бүртгэлийн кодтой болж иргэдийн гар дээр очиж байгаа хүнсний ногоог аль нутгийн хэн гэдэг тариаланч тарьж ургуулсан ногооны гарал үүсэл нь хаанаас гэдэг нь тодорхой болох юм а. Хөгжлийн бэрхшээлтэй иргэд төр засгаас тусламж хараад суух биш, боломжиндоо тааруулж ажилчдын амрах газар, хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдэд зориулсан зуслан зэргийг байгуулахаар төлөвлөж байгаа юм байна. Газрын асуудлыг шийдсэн, зураг төслөө ч гаргасан. Харин одоо багахан хэмжээний санхүүгийн асуудлаа шийдчихвэл ажлаа эхлэхэд бэлэн болжээ. Тэнд төсөр материалаар хөөрхөн юм хийчих юм байхгүй. Одоо хуучин бол энэ тэндхийн амрах цувилан газар чинь нэг ийм л мууран байсан ч гэдэг байсан за дээр тийм ээ. Тийм тусданги эднэр чинь бол энэ бас тийм жижигдээ орохгүй 3.5 4.5-ын харьцаатай юм чинь нэг өндөө хоёр ор байгаад байхад яг ийм юугаар байхгүй. Тэгээд энэ бүх зураг хэмжээ эскиз ингээд гаргах. Сайдын дараагийн ажлын хэсэг бол фермерийн аж ахуй эрхэлж байгаа иргэдтэй хийсэн уулзалт байлаа. Төв аймгийн Батсүмбэр сум нийт 69 мянган толгой малтайгаас 21 мянган толгой мал нь үхэр байна. Тиймээс тус суманд фермерийн аж ахуй эрчимтэй хөгжиж байгаа юм. Хүнс хөдөө аж ахуйн сайд Бурмаа тус сумын 2 дугаар багийн малчин Дангасүрэнгийн фермерийн үйл ажиллагаатай танилцлаа. Дангасүрэнгийн гэр бүл Батсүмбэр сумын уугуул иргэд бөгөөд 60 жил мал маллаж сүүний фермээр хөгжүүлэх ажилд хувь нэмрээ оруулсаар иржээ. Нийт 25 хүнээс цааш тослог ихтэй сүүгээ сүү компанид нийлүүлээд 10 гаруй жил болж байгаа юм байна. Тэд сүүгээ өөрсдөө хүргэж өгдөг ба сүү компанийн мэргэжилтнүүд сардаа нэг удаа ирж үнээний удмын сангаас шинжилгээ авдаг байна. Энэ нь сүүний тослогийн хэмжээ, чанарт гарах өөрчлөлтийг цаг тухай бүрт нь мэдэх боломжтой гэсэн үг юм. Фермерийн аж ахуй эрхэлж байгаа иргэдэд тэжээл, хэвэг, ногоон тэжээл нэн чухал. Тиймээс иргэд өөрсдийн хэрэгцээт болон ногоон тэжээлийг тариалдаг байна. За, сүүний чиглэлийн хөр фермерийн хөр бол нэг 60 мянга орчим байна. Сүүлийн 2 жил энэ эрчимжсэн фермерийн аж ахуй байгууллагт нь бас төрөөс дэмжиж хөнгөлөлттэй нөхцлөөр зээлэн хамруулсан байгаа. Сүүлийн 2 жил гэхэд Чингис Самурай бондоос нэг 150 тэрбум төгрөгийн хөнгөлөлттэй зээлэнд хамруулсан. Үүний үр дүнд бас дотоодынхоо сүүний хэрэгцээг хангах, за мөн махны чиглэлийн эрчимжсэн аж ахуй байгууллагт нэхэхэн дэмжлэг болсон. Өдөрт бол манайх яг саамандаа бол 100-аас 150 литр сүү өгдөг. Өвлийн хугацаанд бол 70-аас 80 литр сүүний гэрээгээр тэгээ тэр гэрээнийхээ дагуу л ажилладаг та. Энэ фермер танай гэр бүлээс гаднаас хичнээн ажилтантай байгаа. Нэмэлт бас ажиллах хүчний тоо бас шаардлагатай байгаа хэ. Тэ энэ манай гэр бүлээс гадна нэг туслах малчинтай байгаа. Тэгээд өшөө цаашдаа өргөжих юм бол бүр гэр бүлээр нь ажиллуулъя гэсэн тийм хүсэл эрмэлзэл бол байгаа надад. Энэ гэр бүл гэхэд л нэг га талбайгаас жилдээ 250 бодол ногоон тэжээл авдаг байна. Сүүн сайн гаргахын тулд ногоон тэжээл зайлшгүй хэрэгтэй. Тиймээс Дангаа Сүрэнгуан хүү ирэх жилээс 10 га газар нэмж тэжээл тарих хүсэлтэй байгаа учраас тариаланг дэмжих сангаас тариаланчдад хэрэгтэй тракторыг зээлээр олгож байгааг дуулаад зээлд хамрагдах хүсэлт гаргасан гэлээ. Тэжээлээс гадна малын эм тариа нэн чухал. Сүүгээ борлуулж олсон орлогоороо малын эм тариагаа авдаг байна. Сүүний холбоо үдийн цайн хөтөлбөрт сүүг оруулах хүсэлт тавьсан. Энэ нь сүүний фермэр эрхэлж байгаа малчдын хөдөлмөрийг үнэгүй дийлэхээс сэргийлэх бас нэгэн ажил гэдгийг салбарын сайд онцлсон юм а. Мөн гадны улс оронд малчид холбоогоороо дамжуулж сүүгээ борлуулдаг. Холбоо нь фермерүүдтэйгээ нарийн уялдаа холбоотой ажиллаж байгаа туршлагыг өөрийн орондоо хэвшүүлж цаашлаад илүү боловсронгүй техник технологи судлах ажлыг эрчимжүүлнэ гэдгийг албаны хүмүүс хэлсэн юм а. 1700 гаруй өрх 6400 гаруй хүн амтай Батсүмбэр сум нийслэлийн хэрэглэгчдийг сүү сүүн бүтээгдэхүүнээр хангадаг сумдын нэг ба жилдээ 4.8-аас 5 сая литр сүү үйлдвэрлэдэг байна. Мал дагуул ам тосно гэдгийг Дашгүйгийн гэр бүлээс харж болно. Дашгүйгийнх аймгийн сайн малчны болцлыг хангаж эхнэр нөхөр хоёр хоёулаа сайн малчны тэмдгээр энгэрээ. Мал аж ахуй эрхэлж байгаа гэр бүлийн бүх гишүүд үнээгээ сайх, малаа хариулах, хадлан тэжээлээ бэлтгэх гээд өөр өөрсдийн ажилтай. Тиймээс сайн малчин цол тэмдгийг эхнэр нөхөр хоёрт хоёуланд нь өгдөг болсонд тэд баяртай байгаагаа салбарын сайддаа уламжиллаа. Мөн тариалангийн хууль шинэчлэгдэж бүс нутгийн зааг тогтоох тухай тусгаж өгсөн нь малчдад хэрэгтэй зүйлийн нэг байсныг онцолсон юм а. Ингэснээр малчид өөрсдийн ногоон тэжээлийн талбайг хамгаалах боломж бүрдэнэ. Малчид тэжээл тарина гэдэг дан ганц мал аж ахуйг дэмжинэ гэсэн үг биш, хөрсөнд ч ач холбогдолтой гэдгийг албаны хүмүүс сайшааж байна. Малын хэвэг тэжээлийн үнэ өндөр байсан нь малчдад хүндрэлтэй байсан. Одоо бол нэг дахин буурсан үнэтэй болсон нь малчдад ихээхэн дэн болж байгааг сайн малчин Дашгүй хэллээ. Бид хоёр одоо гэр бүл болоод одоо 20 жил болж байна. Тэгээ одоо 2092 оноос эхэлж мал малласан. Тэгээд аав ээжийнхээ нэг хэдэн тасалж өгсөн малыг маллаад дээрээс нь өөрсдийнхөө хөдөлмөрөөр мал маллаа. 2008 онд сумын аварга малчин болсон. Сая тэгээд аймгийн аварга малчин болсондоо маш их баяртай байна. Баяртай. Энэ хоёуланд нь өгдөг болсон нь маш сайшаалтай, төр засгаас энэ Бурмаа сайдын гаргасан энэ юуг их маш малчид их дэмжиж байгаа. Төрөөс малчдыг дэмжих бодлого хэрэгжүүлж малчны зээлийн хүүг 10% болгож бууруулсан нь бодит амьдралд үр өгөөжөө өгөөд эхэлсэн. Малчид бага хүүтэй зээл авснаар өөрсдийн аж ахуйн хэрэгцээт зүйлийг авахаас гадна хүүгийн дарамтнаас чөлөөлөгдөж байгаамаа. Мөн малчин үүрхийн оюутан хүүхэд нь оюутны хүүгүй зээлд хамрагдаж сургуулиа төгсөөд ажил хийн зээлээ төлөх боломж байгааг Бурмаа сайд онцолсон. Сайлчин Мария шар сүүгээрээ хүүхэд багачуудын идэх дуртай цэлцэгнүүр резинэн чихэр зэргийг үйлдвэрлэх боломж байгааг судлаж бага хэмжээгээр хийж эхэлжээ. Хамгийн гол нь сав баглаа бодлын тал дээр туршлага судлах, мөн импортын бүтээгдэхүүнийг орлох сайн технологи судлаж байгаа юм байна. Эцсийн бүтээгдэхүүн одоо хий дэмий хаягдж байгаа хаягдал энэ шар суйг нэг ямар нэг аргаар бүтээгдэхүүн болгох юмсан гээд ингээд олон жил өөрөө янз бүрээр хийж үзэж байгаад сүүлд нь нэг жорыг олж хийсэн. Одоо Төв аймаг юу Скай худалдааны төв мөвөөр бүгдээрэнд нь хийж авчирч. Ерөөсөө нэг аваад хүүхдүүддээ аваад явсан хүн чинь дахиж эргэж ирээд л нөгөө нэг удаагийн аяганд савлчихаар чинь цэлцгүүнэрийг бол 10 марвар нь авдаг юм бэл, ямар гоё юм бэ. Нээрээ шар суйных юм биш дээ, эрүүл мэндэнд тустай гээд шар суй гэхэр юу ундаа бас хийж үзсэн би. Иргэд хэдэн жилийн өмнө буцалтгүй тусламж хүсдэг байсан бол одоо зээл, дэмжлэг хүсдэг болсон. Тиймээс хийж бүтээх хүсэлтэй иргэдээ төрөөс дэмжиж ноосны урамшуулал, тэжээлийн усалгааны трактор, нэг малчин өрхөд 5 хүртэлх сая төгрөгийн зээл олгох зэрэг ажлыг хэрэгжүүлж байна. Малчны зээл нь мал аж ахуйн үйлдвэрлэлийг хөгжүүлэх санхүүгийн хөшүүрэг болох ёстойг салбарын сайд хэлсэн юм а. За, сайн малчин зээлийн үйл ажиллагаа бол бас дажгүй явж байгаа юм биш үү малчинд. Тийм малчны үйлдвэрлэлийг дэмжсэн. Одоо өмнө байсан зээлийн хүү бол 3 дахин буураад 10% хүүтэй байж байгаа. За, энэ чиглэлээр бас мэдээлэл хэр зэрэг түгжээн асуудал байна уу гэхэд бол дажгүй байгаа юм байна тийм үү. Газар дээр ингээ ажил. За, манай малчид бас малаа тэжээл тарих. Энэ чиглэлээр бас орон нутаг дэмжиж нэг өрхөд 5 га газар 5 малын тоо толгой тохируулаад тоо толгойд нь тохируулаад ингээд тэжээл тарих боломжтой тэжээлээ тарьж байна. За, мөн цаашлаад хоршиж энэ малын тэжээл тарих дээр нас ажиллах юм бол бас тоног төхөөрөмжөө нийлж хоршиж авах юм бол манай бас хүнсний аж ахуйн яамны дээр борлуулагдж байгаа хөнгөлөлтийн нөхцөлийн зээлээр олгож байгаа хадлан авах за мөн одоо малын тэжээл тарихад зориулттай тоног төхөөрөмжүүд байгаа. Тэгэхээр бас энэ тухай мэдээллийг малчдаа хүргэж өгч байна. Малчдын нийгмийн даатгал эрүүл мэндийн даатгалыг шийдэхээс гадна малчдад хэрэгтэй мэдээллийг түргэн шуурхай хүргэх тал дээр яамнаас олон ажил хэрэгжүүлж байгаагийн нэг нь малчин лавлах 109 утас юм а. Хөдөө орон нутагт тулгамдаж байгаа бүх л асуудлыг энэхүү утаснаас лавлаж болно. А малчин лавлах 109-ийг ашиглаж байна уу? Ашиглаж байгаа. Хулгайд алдсан малыг харсан хүмүүс нь мэдээлнэ. За мөн алдсан хүн мэдээлээд тэгээ цаана бас тэр мэдээллийг чинь цагдаа авч байгаа шүү дээ. Цагдаа нь иргэдтэйгээ тэнд хүмүүстэйгээ нийлж энэ хулгайтай тэмцэж байгаа. Тэгээд энэ тухайн мэдээлэл бол телевизээр дэдийн ишээр гарч байгаа шүү дээ. Тэгээд тэрнийг харсан хүмүүс ийм төсмийн ийм мал алдчихлаа гэвэл харсан хүн буцаагаад эргээд хэлдэг, мэдээлдэг. Тэгээд тэр утаснаас нь бол ямар ч нэг ч унахгүй. 109 гээл залгахад бол одоо тэр залгаж байгаа хүний утаснаас унахгүй нэ шүү дээ. Дээр нь бид нар бас нэмэлт мэдээллүүдийг хийх гэж байна. Одоо та нарын асуугаад байгаа. За энэ ноосны урамшуулал хэзээ өгж гин ч гэдэг юм. Үгүй бол ийм малын эм хаана зарж гэн яах вэ гээд ингээ хамгийн л одоо хэрэгцээтэй асуултуудаа тэндээс асууж болно. Зах зээлийн үнэ ямар байна? Олон өрийн үнэ ямар байна? За хотод махны үнэ ямар байна? Арь шир ямар байна гээд энэ тухайн мэдээллийг бас энэ 109-ээс авч болно. Батсүмбэр сумын иргэд малтайгаа байхад амьдрал цэцэглэж байна. Тиймээс залуусаа мал маллахыг уриалж байна. Түүнээс гадна төрөөс авсан зээлээ хэрэгтэй зүйлдээ зарцуулж өөрийн гэсэн бичил бизнес эрхлэх боломж байгааг ч хэлж байсан. Батсүмбэрт бол 10 үхэртэй ер нь байхад амьдарна даа. 10 үхрээ саагаад өдөрт 50 литр сүг өгөөд хамгийн багадаа гэхэд одоо 500-аар өгсөн ч өдрийн хооллогыг хийгээд банкаа амьдралаа зохицуулаад яваад байхад бол тэр нь болно. Хонь ямаа адуу гээд л хүн болгонд юу л хэрэгтэй вэ, тэрийг үржин үржилсгөөд хөдөө амьдрал хөдөө төв хоёрын хооронд амьдрахад бол тэр нь амьдрал байгаа. Манай энд бас залуучууд бас мал их маллаж байна. Миний үеийнхэн бас нэлээн байна. Энэ дотроос үлгэр жишээ болох юмсан гэж бас боддог шүү дээ. Хүнс хөдөө аж ахуйн сайд Бурмаа Төв аймгийн Батсүмбэр сумын Цогт өндөр 2 дугаар багийн малчидтай уулзах үеэрээ малчин урт насанд салбарын тэргүүний ажилтнанд цол тэмдгийг гардуулж цаашдынх нь ажил хөдөлмөрт өндөр амжилт хүслээ..